соғиын отом манч чингүрни ар монголдо хөдөстэй манжамбаны зэрлэг. Яагаад ийм хэрэг гарав? Тэр алд урчныг надад тушаахыг би манжи төрөөс шаардж байна. Хамаа бат түүх барай. Чи намайг мартдаг юм аа гэхэд өрөөний гудамжинд өлбөрч өгсөн. Хөх шийцг юм нөрөвд хүний өнөр чамд үлдсэнгүй. Би яах ёстойсэн гэж. Эндээ хүлээж бай. Адуу тосон болгон сайр болдгүй. Хэлсэндээ өгдөгөн л сайр болдгүй. Идаш конжайс болгаач биш. Огцныхоо хэмжээнийхээ дахаар авч ядарсан олон тус бол бидний чадах юм тэр. Энэ төрд хуйл цаас гэж байна. Энэ хуйл цаас чинь ной та нарыг хамгаалдаг юм уу? Шудраг үннийг хамгаалдаг юм уу? Чиний нүд чинь сохор гар чинь мохор байна. Чиний хайж байгаа шударга ёс энд байх.